Зайлхуу. За өнөөдөр Дархуул аймаг Эрдэнэт Сэлэнгэсийн 3 аймгийн залуучууд иргэдийн төлөөлөл бид бүхэн хамтраад Дархнаас Улаанбаатар хоорондын 205 км автозамын ажлын өргөтгөл шинжилгээний ажлын явцтай холбоотой энэ дээр гарч байгаа асуудлуудтай холбоотой хохирол иргэдийн сэтгэл санаа, амьдрах орчны асуудалтай холбоотой асуудлаар хамтарсан юм байр суурь илэрхийлье гэж байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт энтэй холбоотойгоор цаашдаа хэрэгжүүлэх гэж ажил арга хэмжээгээ танилцуулна гэсэн ийм зорилготой нэвлэлийн урлаг хийж байна. За 2018 онд Дархны залуучууд бид бүхэн бас хамтраад тухайд энэ замын асуудал яригдаг байхад энэ дээр бас энэ замыг яаралтай шинээр тавих ёстой гэдэг энэ байр суурийг акцийг хич тухайд бас зам тээврийн сайд байсан Бат Эрдэнэ сайд за энэ замын ажлыг бол ингэж явуулахар оллоо гэх тухайд Азийн хөгжлийн банкны 60 сая долларын хөрөнгө оруулалтаар хоёр гинэ замыг засчинчлэхээр боллоо гэсэн ийм асуудал анх яригдсан байдаг. За үүний дараагаар өвлөн засгийн газраас Европын сэргэн босголт хөгжлийн банктай хамтраад ахад 60 сая доллар нэмж байгуулад ингээд дөрөв игнээ иж бүрэн олон улсын стандарт шаардлагад нийцсэн ийм замыг хийхээр боллоо гэдгээ аль биесээр зарлаад энэ чиглэлийн ажил эхэлсэн. За энэ замын ажлыг 6 сарын 1-ээс эхлээд иргэд бидний хамгийн сайн мэдж байгаагаар бол 6 сарын 1-ээс эхлээд замыг хаагаад бүтээн байгуулалтын ажил эхэллээ гэдгийг Монгол Улсын ерхий сайд аль биесээр өөрөө очиод нээгээд тууц ажиллаад явсан. За үүнээс хойш асуудал их гарсан. Одоо энэ ч байгаа сэтгүүлчж мэдж байгаа, үзэж байгаа, иргэдж мэдж байгаа. Өнөөдрийн хүртэл энэ асуудал дээр юу болоод байна гэхээр энэ замын ажлын явц ямар байгаа юм? Санхүүжилт яг бүрэн хийгдсэн юм уу, хийгдээг юм уу? Хамгийн гол асуудал нь төрийн хяналт гэдэг юм энэ дээр байна уу гэдэг дээр гих мэтчлийн ийм хэдэн асуудал дээр эргэлзээтэй байгаа гэдэг өнөөдрийг хүрсэн. Одоо хүртэл. Энэ дээр энэ зам нь бол одоо явж болохгүй төр замын асуудал хүнд санхүүжилт нь бүрэн гүйцэд хийгдсэн хэсэг нь тодорхойгүй, гэрээ байгуулагдсан хэсэг нь тодорхойгүй. Яг наадмын дараа аялал жуулчлалын үйлрэл эхэлдэг, гадны дотныхан ирдэг энэ үеэр иргэд маш их бухимдсны дараа тухайн яамнаас болоод хариуцлагатай газруудаас мэдээлэл хийхдээ бид бүхэн энэ замын ажил одоо 30-40% явж байгаа гэсэн юм мэдээлэл хийсэн байдаг. Үүнийх нь араас сэтгүүлчд явж одоо тухайн гэрээ хийсэн 5 компантай 5 багц болго зарлсан 5 компантай нуулзаад ярилцлага юм авахд бид нар одоо хүртэл гэрээ хийгдэг байна санхүүжилтэд аваагүй байна гэсэн ийм асуудлыг ярьсан. Тэр энэ дээр ямар газраас ямар хяналт тавьж байгаа юм бэ? Тухайн салбарын яам ямар хяналт тавьж байгаа? Засгийн газраас ямар хяналт тавьж байгаа тодорхойгүй өнөөдрийг хүрсэн. За тэгээд бид бүхний зүгээс яаж байгаа гэхээр энэ зам дээр гарч байгаа энэ асуудлуудыг иргэд яг үнийг хэлэхэд иргэд бол өөр өөрсдийнхөө боломжоор Facebook болоо сошиалор ингэж хүндрэлүүдэ бичиж байна. Энийг нэгтгэж ямар нэгэн байдлаар энэ иргэдийн илэрхийлж байгаа хохирж байгаа байр суурийг нэгтгэж одоо яг ингэ төрийн хяналт болоод энэ чиглэлээр ажил арга хэмжээ зохион байгуулж ажиллаж байгаа нэгч байгууллага алгаа. Тэгэхээр бид бүхэн яаж байгаа гэхээр өнөөдрөөс эхлээд Дархны зам засвар иргэдийн хяналт гэсэн ийм пэйж хуудсыг группийг ажиллуулж эхэлж байна. За одоо энэгээр эхний ээлжинд зарлахад энэ групп руу яг энэ замтай холбоотой 5 хамгийн ихний ээлжинд хойшоо чиглэлийн 5 аймаг байгаа. А энэ чиглэлээр бизнес үйл ажиллагаагаа явуулж байгаа дотоодын болоод гадаадын олон улсын транзит тээвэр гээд Монгол Улсын эдийн засгийн холбоотой асуудал энэ дээр тэр чигтээ гацаад унтсан байж байгаа. Энэ зам дээр сүүлийн хагас жилийн байдлаар эхний хагас жилийн байдлаар гаргасан одоо энэ чи байж байна. Эхний хагас жилийн байдлаар автомын газраас ингээ гаргацсан хохирлын судалгаагаар 300 гаруй хүний ам эрсэдсэн 200 гаруй гэмт хэрэг гэж өөрсдөө бүртгэж байгаа гэмт хэрэг гэж бүртгэж байгаа автосл бүртгэгдсэн байгаа. 100 гаруй хүн хөшлийн бэрхшээлтэй ямар нэгэн байдлаар гэмтэж бэрцсэн юм байгаа. За яг энэ дээр эрүүгийн эрэг үүссэн 57 эрүүгийн эрэг үүссэн гэж энэ судалгаа байж байна. Энийн ард бүгд одоо 50 хэдэн хүн гэмт хэрэгтэн болоод явж байна. Өчнөө хүн нас орж хохирж байна. Ард нь хичнээн хүн хөшлийн бэрхшээлтэй эрүүл мэндийн хувьд тохироод дуусж байна. Ийм асуудал дээр ямар нэгэн төрийн хяналт байр суурь тэр дундаа Монголын засгийн газар ерөнхий сайдын зүгээс сая өнгөрсөн 7 хоног та бүхэн мэдж байгаа.
боловсролын яамны нэг барилгын макетийн асуудал дээр сайдын дуудаа дид сайдтай суулгаж хагаад та нар энэ ажлыг хийж чадахгүй бол залираа гэж хэлж байгаа. Гэтэл нэг тэрбум төргөний үнэтэй барилгын асуудал дээр ийм асуудал ярьж ийж яагаад бүхэл бүтэн зунжингаа намаржингаа 300 гаруй хүний ам нас эрсдсэн, өчнөө олон хүний эрүүл мэнд хохирцсон, ард иргэд энэ хооронд зорчиж байгаа сая гаруй иргэдийн эд хөрөнгө автомашин гээд ингээ хохирол цаашлаад улс орондын дарамцын тээвэр эдийн засгийн дотоод гадаад эдийн засгийн чухал сүлжээ болсон энэ замын асуудал ийм хэмжээнд очичоод байхад өнөөдөр ерөнхий сайд ягаад тэр зам тээврийнхаа сайдыг зайлаараа гэхгүй байгаа юм бэ? Ягаад тэр бусад албан тушаалтнууд нь хариуцлага ярихгүй байгаа юм бэ? Гэдэг дээр залуучууд бид нар бас байр сууриа илэрхийлэх гэж бодож байгаа. Ингээд илэрхийлэхдээ 10 дугаар сарын 15-нд бид бүхэн дахны замын асуудлаар скватрын талба дээр фото зургийн үзэсгэлэн гарганаа. Тэгэхээр саяны миний зарласан дахны зам засвар иргэдийн хяналт гэсэн энэ групп руу бүх хүмүүс энэ дахны замтай холбоотой бүх хүмүүс нэгдэж ороод энчээ өөр өөрсдийн хохирол өөр өөрсдийн хэмжээнд одоо тэр тухайн замаар зорчсон тэмдэглэл мэрэгжлийн хүмүүс үүдэм бол мэрэгжлийн байр сууриа гэсэн энэ фото зургийнхаа үзэсгэлэн бид нар гаргана. А үүнээс гадна тухайн саяны ярьсан тухайн замын эдийн засгийн болоод гарч байгаа хохирол энэ компаниудаа гэрээ хийсэн байдал, санхүүжилт олгогдсон байдал энэ бүхэн одоо хүртэл эргэлзээтэй байгаа учраас энэ дэр бид нар энэ хугацаанд бас тухайн яамнуудаас өнөөдөр эндээс гараад шаардлага тавиад тэр холбогдох тэр бичиг баримтуудыг авъя гэж байгаа. За энэ асуудлаараа бид нар бас тухайн үед бас үзэсгэлэнгээ нэгтгсэн фото зурагтайгаа хамтдаад энэ чиглэлийн гэрээ хилцэл хідэн компани ямар хүмүүс энэ замын ажлыг авсан, ямар явцтай явж байгаа, төр замынх нь ажил ямар байгаа, бүр зам нь хизээ дуусхын. Өнөөдрийг хүртэл одоо зарим газараа хуулаагүй байгаа. Бид нар одоо дахны эрдэнтэй сэлэнгийн залуучууд уушраас өдөр тутам явж байгаа. Өнөөдөр хүртэл хуулаагүй замыг сайд нь 11 сарын 1-нд ашиглалтанд орно гэж сууж байгаа. Төр замаа бариагүй энэ бол зөвхөн төр зур адцаа гэдэг газраас бүх аймагуудын адцаа төр хийсэн. А энэний араас тухайн компаниуд нь төр замын зардал нь суудсан байгаа. Энийг ахин шинээр төр замаа барина гэсэн. Гэтэл 11 сарын 1-нд ашиглалтанд орох гэж байгаа замынх нь үндсэн замынх нь төр зам одоо хүртэл тухайн адцаа нар тавьсан тэр чигээрээ хүмүүс явдггүй тойрч байгалийн замаар явж байгаа ийм л байдалтай байна. Үүнээс гадна одоо энэ зам тээврийн яам, хууль зүйн яам, эрүүл мэндийн яам гэсэн ийм гурван яам хамтраад сая энэ ард эхлэхэд 97.7 гэдэг та бүхэн харсан бах. Гурван яам хамтраад энэ чиглэлийн судалгаа ном гаргасан байна. Энэ номон дээрээ энэ нийт замын автозамын осол харалда нийт автозамын ослын 97.7%-ийг шууд жолооч буюу ард иргэдийн буруутай гэж үзсэн байна. 97.7% гэдэг бол өөрөө шууд 100% гэсэн үг. Тэгэхээр гурван яамныхан сайд гурван яам нь нийлж хагаад ард иргэдэд 100% буруутгах гэж байна гэсэн үг. Энэ дээр одоо манай залуучууд бас нарийн мэрэгжлийн үднээс тайлбар бас хэлэх бах. За миний хувьд бол ярих зүйл юм байна. Гамболд Дархуул аймгийн залуучдын холбооны төлөө Гамболд. За их зэрэг одоо явчих. Жишээ сурчих. Жэ Гамболд. Жэ. Жамсран. За замынхаа асуудал. За сайн байцгаана уу. Орхон аймаг Эрдэнэ дотоос оролцож байгаа. Тасцуугийн их зэрэг юм. Орхон аймгийн залуу байна. За би 2003 оноос хойш автоэврийн салбарт өдий хүртэл тасралтгүй ажиллаж байгаа Монгол улсын зөвлөх инженер зэрэгтэй юм хүн байна. За өнөөдөр сая Гамболд маань хэллээ. За замын хөдөлгөөний аюулгүй байдлын цагаан ном гээд 2018 гээд зам тээврийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, эрүүл мэндийн яам гурван гээд хамтгасан юм ном гаргасан. За энэ номон дээр бид нэр энэ асуудлыг бас хөндөж давхцуулахгүйгээр ярих гэсэн юм а. За энэ номын 13 дугаар хуудсан дээр замын ослын шалтгаан нөхцлүүд гэдэг дээр Монгол улсад бүрдтгэгдсэн зам тээврийн ослын 97.7% нь жолоочийн буруутаагаас 2.1% нь явган зорчигчдын буруутаа үйлдэлээс 0.2% нь замын нөхцлөөс гарсан гэдгийг дүгнжээ. Тэгэхээр 99.8% нь ард иргэд болон жолооч нар явган зорчигчноос гарсан байна гэсэн дүгнэлтийг одоо энэ гурван яам төр хийсэн байна. За дээрэс нь бүх аймагуд дээр энийгээ сурталчилж нийт ослын 97.7% жолооч үйлдлээс
хамааралтай хэмээ гээд бүх аймагуд тэрийн самбарууд байгаа. За манай аймагт байгаа. Дарханд байгаа, Хангалт байгаа, Хинтид байгаа. Одоо ийшээ гарч байгаа Архангайн зам дээр тавигдчихсан байгаа. Энэ нь тухайн энэ яамнууд ажиллаа хийж чадахгүй байна гэдгээр харж байна. За нийт одоо гадаад улсуудын за тухайн энэ ном дээр өөрөө бас жишээ авцсан байгаа. Европын холбооны улсыг өөрөө жишээ аваад энэ ном дээр тавьчихсан байгаа. Нийт ослын за зам тээврийн шалтгаалсан өвн 22-28%. Тээврийн хэрэгслийн аюулгүй техникийн аюулгүй байдлаас хамаарсан хувь нь 18% байдгаа гэдээ гадаадад одоо Европын холбооны улсууд бол байдаг гэж энэ ном дээр өөрөө тусгасан байж ич Монгол улс бол зам тээврийн салбартаа маш сайн байна. 0.2% замын нөхцөл байдлаас болж байна гэж үзэж байгаа. За иргэдийн аймнаас аюулгүй байдал бол Монгол улсын төр засгийн нэг номерт харах ёстой зүйл. За тэгвэл зам тээврийн ослол үүсэх шалтгааны нэг гол нөхцөл нь бол замын нөхцөл байдаг нөхцөл байдал байдаг. За энэ замын нөхцөл байдлыг та бидний татврын мөнгөөр хийж байгаа тийм ээ. Татврын мөнгөөр энэ замууд хийж байгаа. За хоёрдугаар нөхцөл байдал нь тээврийн хэрэгслийн техникийн аюулгүй байдал гэдэг. За жолооч хүн мэдж байгаа тийм ээ. Жилд нэг удаа онцлогоонд орж 20 хамгийн бага нь 22 сая төгрөг төлж тээврийн хэрэгслийнхаа техникийн аюулгүй байдлыг шалгуулад та энэ замын хөдөлгөөнд бүтэн жил за аюул ослохоо оролцох эрхтэй юм байна гэдэг. Төр ихийн нөгөө замын хөдөлгөөнд оролцуулж байгаа. Гэтэл энэ дүгнэлтэн дээр энэ талаас ямарч юу алга байна? Дүгнэлт алга байна. Зөвхөн муул бол хойд уудлын хар овоохоо гихчээр иргэн та буруутай байна. Жолооч та буруутай байна гэсэн дүгнэлт гаргаж байгаа. За иргэд маань өөрсдөө мэдж байгаа тийм. Зам тээврийн хөдөлгөөнд оролцож байхад замын нөхцөл байдлаас шалтгаалаад тэр донслогоо саад бэрхшээлийг тойрох гэж байгаад осолд орж байгаа. Тэгээ энэний дүгнэлт гарахаар төр нь иргэн буруугаа гаргацдаг. За тээврийн хэрэгслийн техникийн аюулгүй байдлыг онцлогоо гээд бүх улс даяар хянж байгаа үндэсний төвүүд дээр үзчихэд дүгнэлт гарах болохоор тээврийн хэрэгсэл чи хэвэн байсан байна. Жолооч таны буруутай байна гэж гаргацдаг. Энэ байдлыг залуучууд эсэргүүцэж байгаа юм аа. За өнөөдөр зүгээр онлын хувьд бол энэ тулгуур замын нөхцөл байдлаас хамаарад за тээврийн хэрэгсэл техникийн аюулгүй байдал жолоочийн зам байдлаас хамаарад энэ гурван хүчин зүйл дээр тулгуурлаж замын нөхцөл байдлыг дүгндэг тийм замын аюулгүй байдал тээврийн хэрэгслийн аюулгүй байдал замын хөдөлгөөнд оролцохын зам байдал гэв. За тэгвэл 24 сар гарч байгаа тийм. Одоо гадаад улсын судалгаагаар бол 40 гаруй хувь нь бол төрийн энэ хариуцж байгаа хоёр том салбраас замын нөхцөл байдал болон тээврийн хэрэгслийн техникийн аюулгүй байдлаас хамаардаг байтал өнөөдөр иргэдэгэ бараг 99.8% буюу 100% буруутгах гэж энэ гурван хамтарсан яамнууд бол ажиллаа хийж чадахгүй байна гэж үзэж байна. Энийг эсэргүүцч одоо Орхон аймгийн залуучууд энэ хэвлэлийн баг хуралд оролцож байна. За. Нэг үүд бүгэн зүүн орон хүмүүс дэж тийм хэрэгсэл зурчтын замын засагтаа заавуучгүй одоо туслах зам хүчилттэй байсны дараа тухайн замын засах эртөө өгсөн журам өгөө байгаа штеп. Тэгэхээр энэ замын анхнаас нь засагтаа туслах зам хүчилттэй хийхдээ дараагаар засагтай байсан юм биш үү? Энэ бол анхнаас нь буруу хийгдсэн юм шүү. Ягаад гэвэл тав улаан мөрийн зам бол олон улсын зам гэж бодож штеп. Тэгэхээр зам зүрийн ажил эхнээсээ буруу хийгдсэн юм шиг үгүй дээ. Таа наа байгаа шиг байна. Эхний асуулт нь хоёр дахь бол өнөөдөр яг энэ зам зүрийн буруутай ажиллаас болоод гişний ТВ хийгсэл ийм энэ одоо ирдэж юм ийм буруутай үйл ажиллагаа багтлцсан юм байна. Эндээ нэг хоёр хэсэг. За автосомыг эхлээд барьж байгуулахдаа замын байгууламжийг барьж байгуулахдаа бол төр зам эхэл тавих хэвээр. Энэ нь хатуу учралтай юм замыг сайжруулсан зам байх хэвээр. Гэтэл энэ замуудыг тухайн мэрэгжлийн ад заануудаар хийлгэж ингээд өнөөдөр ямар төлөвлөлтгөө дээрэс нь жолоочийн үзэгдэх орчныг хязгаарлсан ийм төр замыг одоо болтол одоо бүрэн хийгээгүй дутуу орхисон байгаа. Төр зам нэртэй тодорхой замууд гаргацсан иргэд аюулгүй зорчихын тулд энгийн одоо хөдөө замуудаар зорчиж байгаа. Энэ дэр бол одоо төр зам бол стандартын загва ямар нэг норм нормтын дагуу хийгээгүй байгаа. За хоёрдугаарт зам тээврийн ослын үед за тэрийг бол шууд одоогор нэгтгэл нийт бол хилчих боломж байхгүй байгаа. Яагаад тэгэхээр одоо манай төр өөрө дүгнэхтэй жолоочийн буруу байна л гэдээ дүгнчихэж байгаа. Тийм учраас энийг бол бид нэр мэрэгжлийн байгууллагуудын хувьд дүгнээч энэ дээр анхаарал хандуулаач. За нийт одоо судалгаагаар ингээ харах юм бол 40 гаруй хувь нь дэлхийн нийтийн практикаар бол энэ замын эвдрэл болон тээврийн хэрэгсэл аюулгүй байдал бас хамаардаг юм байна. Гэтэл иргэд
төр нь иргэнээ буруутгаад байна. Бараг 99.8% гэдэг чинь. Бид нар маш сайн ажиллаж чинь харин таа л буруутаа гэсэн ийм дүгнэлт хийгээд байгаа учраас л энэ дээр оролцож байна. Энэ дээр ажиллаж байгаа хүмүүс нь бол ажиллаа хийхгүй байна л гэж би ойлгож байгаа. Аа тэр тэврийн хэрэгсэл одоо жишээ нь өрүүлэн аппаратанд гимтээд гацаад гарчийн тий? Аа эсвэл одоо явхын дангинд гимтээд осолд орж иж болно. За эсвэл одоо дугуй нагараад осолд орсон юм уу тий? Энийг яг тодорхойлох гэдэг ажил хийх гэхээр тухайн хүмүүс ажиллаа хийж гүцэд хийхгүй аа амарчлаад шууд жолооч буруу байна л гэж дүгнчихэж байгаа л асуудал байна. Энд дээр тэрнээс шууд ажиллаа хий гэж хэлэв. Энд дээр би нэг юу ярилж бага бага. Начи байхгүй юу? 90 зүгээр одоо энэ нийт зам тээврийн ослын 97.7 өгчсөн. Тэгээ явган үнэ 2% гээд ингээ үндсэндээ төр өөр 0.2% буруутай байна л гэсэн үг. А энэ дээр саяны дэнчнээс асууж байгаа дээр хэлэхэд а ер нь бол Монгол улсын замын хөдөлгөөний хуулиндаа одоо энэ зам одоо байгаа энэ хоёр игнэтэй ийм нөхцөл орчинтой зам дээр 80 км цагийн хурдтай явах ёстой гээд өөрсдөө заагаад өгчсөн. А тэгээ энэ заасан 80 км цаг буюу журмынхаа хүрээнд тухайн зам дээр гарч байгаа автобусул гимт хэргийг дүгнэлт хийгээд байна. Гэтэл өнөөдөр дэлхийн нийтийн жишг, Монголын автозамын жишг, дэлхийн нийтийн автозамын жишг дээрээс нь тэрэнд баримтлаж байгаа бодлого журмыг та нар харьцуулаад одоо бүгд олон нийтийн сүлжээгээр үзэж байгаа. 120-оос бараг доош явах юм бол торгуул, ингэж явах юм бол торгуул гэдээ ийм байхад өнөөдөр муу замтай. Дээрээс нь тэрэн дээрээ журам тогтооцсон. Тэрнийхээ хүрээнд дүгнэлт гаргахдаа ард иргэдэд 100 буруутгах гэдэг бол энэ өөрөө яг үннийг хэлэхэд бид нар одоо энийг бол мэрэгжлийн аль бизнесийн хүмүүс биш ч гэсэн хувьдаа дүгнэхэд юм ба. А цаашдаа бол бидний хувьд бол одоо энэ 10 сарын 15-нд та бүхэнд ахин дахин хэлээд байгаа нь 10 сарын 15-нд гарах үзэгсэлэн дээр наад холбогдох байгууллагуудаас нь яг энэ хооронд хичнээн гимт хэрэг зөрчил гараад хичнээн төргөний ард иргэд тохирцсон юм бэ гэдэг имийг бид энэ группээрээ саяны энэ фэйсбүүк группээр бүр войттой судалгаа явуулаад эн түвшинд одоо тодорхой хэмжээний машин техникийн өвдрөл, эрүүл мэндийн хохирол, цаашлаад улс их оронд одоо бизнесийн хөвд ч бай, эдийн засгийн хөвд ч үүссэн хохирол зэргийг боломжит түвшинд өөрсдийнхөө хэмжээнд бид нар гаргаж танилцуулахыг зорьноо. Энэ дээр та бүхэн бас дэмжлэг болоод дээрэс нь энийг үзэж байгаа ард иргэд энэ групп руу нэгдээд энэ дэр бүгд өөр өөрсдийн санаа бодлоо илэрхийлжээж бид нар энд хяналт тавихгүй бол өнөөдрийн энэ замын ажилд бол төрийн зүгээс хяналт тавьж байгаа гэдэгт яг үннийг хэлэхэд маш эргэлзээтэй. Ийм байдлаа. За бид нар энэ дээр зург мураг авахгүй л дээ. Явж байгаа одоо та бүхэн анзарч байгаа бол дархны группүүд, энэ олон нийтийн группүүдээр тэр жигтэй энэ замтай холбоотой зураг бичлэг дүүрсэн байж байгаа. Тэгээ энэнийг энэ групп рүүгээ л оруулах гэж байгаа. Явж байгаа хүмүүсийн өөрсдөө авсан зураг тэмдэглэлээ л оруулах гэж байгаа болохоос биш. Одоо бид нар яваад ахин шинээр зураг авна ийм тийм гэсэн ойлголт байхгүй. За би одоо яг иргэдэд ямар асуудал тулгарч байгаа гэдэг талаас нь бас ярья. Орхон аймгаас оролцож байгаа эрдэнтдээс төлөөлж оролцож байна. Тэгэхээр одоо жишээ нь манай эрдэнтийн хувьд бол одоо яг Улаанбаатар эрдэнт хооронд бол галт хэрэг явдаг. А дээр нэмээд такси үйлчилгээ, автобус үйлчилгээ явдаг. Энэ бол одоо яг хуурийн дагуу, цагийн дагуу ингэж явдаг. Ийм үйлчилгээ явагддаг. А сүүлд энэ замтай холбоотой асуудлаар бид нар бол одоо хийдэж байгаа бүтээн байгуулалтыг бол үүсгэж байгаа асуудал бол байхгүй. Мэдээж энэ зам ингээд тавигдчихвал хин хин дэ бол хэрэгтэй асуудал. Гэхдээ анханасаа энэ замыг эхлүүлэхдээ бас тодорхой хугацаа ярьсан. Бид нар зөвхөн нэг хөндлөнгийн байгууллагч төрийн байгууллага гаргаж байгаа дүгнэлтээр одоо иргэд бол яг тэр одоо хүлээлттэй байсан. 11 сараас бид нар одоо ийм дөрөв нэг замаар зорчих юм байна гэж хангалттай бас хүлцэнгүй тайван байсан байх гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ өнөөдөр 10 сар гарах гэж байна. Одоо ингээ хүүхтэрл энэ зам энэ жил бол ашиглалтанд орохгүй тодорхой болж байгаа. Тэр энэний дараа иргэдэд ямар хүндрэл учруулж байгаа гэхээр манайх одоо нөгөө зам нь ийм асуудалтай болоод эхлэхээр хүмүүс өдөр тутамдаа өөрийнхөө автомашинаар явах боломжгүй болоод эхлэхээр галт тэрэгний нөгөө плед нь маш их очртой болж эхэлж байгаа. 2 хоногийн өмнө плед дуусч байгаа. Тэгээд плед нь ийм ачаалтаа болоод эхлэхээр нөгөө нэг манайхны нэг шагналдаг, үнийн нэм зардаг ийм асуудал яг одоо хүндрэгдэж эхэлж байна. Тэгээд дараагийн асуудал нь бол нөгөө такси үйлчилгээ, автобус үйлчилгээ яг энэ замтай холбоотойгоор орой үндсэндээ бол нэг 6-7 цагаас хойш явах байж эхэлж байна. Орой нэг харахуу болж байгаа учраас
Тэгээ явж байгаа хугацаанд манай эрдэнэс бол хууч нэг такси автобус үйлчлэх нөгөө 80 км/цаг заагаа явах нэг 6 цаг орчим явдаг гэсэн бол одоо 10 цаг явдаг болж байна. Ингээд ихлэхэр Эрдэнэт бол маш том дайрын өнгөрдөг хот. Маш их хүмүүс хотоос Эрдэнэ рүү очиж бид нар ч гэсэн ажил хуучин болвол одоо юу гэдэг өглөө эрт гараад хотод ирж ажиллаа амжуулж орой буцдаг байсан бол ийм боломжгүй болж эхэлж байгаа. Энэ нь эргээд нөгөө иргэдэд өөрсөнд нь маш их одоо хүндрэл учруулж эхэлж байгаа. Дээр нь энэтэй холбоотойгоор одоо нөгөө галт хэрэгний билет нь олдхоогоо такси үйлчлэгээ автобус нь явах ойлгохоор хуваарь одоо ямарч баталгаагүй тээврийн хэрэгсэл одоо зорчдог асуудал бүр ихэр хөндөгдөж байгаа. Өнөөдөр гарч байгаа энэ зам тээврийн хөсөлийн бас нэлээдгүй хувь нь энэ одоо баталгаагүй авто тээврийн холбоотой асуудал байдаг байх гэж бид нар бас ингэж анзаарч харж байгаа. Тэгэхээр энэ зүгээр одоо нөгөө Facebook-ийн group төр өчиж байгаад Улаанбаатар явна гэдэг хүн аваа явдаг. Энэ асуудал нь хууч нэг 20,000 төгрөгөөр явдаг гэсэн бол одоо 50,000-аар явдаг болж байгаа. Машин байхгүй учраас үн нь ингээд нэмэгдчихэж байгаа. Тэгээ энэ нь эргээд иргэдэд хамгийн их хүндрэлтэй асуудал болж эхэж байгаа. Тэгээд өчигдөр бидэд нааша ирэхэд сүмд бас нэг зүйл анзаарэгдсэн. Одоо яг манай Эрдэнэтэр дайраа өнгөрдөг нөгөө пост гэж үүдэг 1,000 төгрөгөө бол авдгаар авч байгаа. Замын асуудал ямар байгааг та бүхэн мэдж байгаа. Тэгээ энэ дээр одоо иргэд бас нэг ийм санаачлал гарч эхэлж байна. Одоо энэ зөв бурууг нь одоо мэдэхгүй. Гэхдээ одоо яг одоо иргэдэд өөрсөндөө тулгамж байгаа асуудлаа нийлжсэн аргаар шийдэх гэж л оролдож байгаа асуудал нь энэ болж хувирж байгаа. Тэгэхээр нөгөө 1,000 төгрөгөө төлдгөө болёо. Энийг төлөхөө барилцгаая. Заавал авах гээд байгаа бол одоо нөгөө постор нь төлж гарчаад Эрдэнэтээс гарангуутлаа би энд одоо 1,000 төгрөгийн тасалбараа нуусан шүү. Эндээс орох гэж байгаа хүмүүс наавад ороороо. Тэр 1,000 төгрөгөө хэмнэл бүхтээ нэг одоо ундаа аваад өгчөрө гэдэг байдлаар Facebook дээр айгүй юм явж эхэлж байна. Тэгэхээр бид нар одоо энэ бүх одоо иргэдийн одоо өөрснөө шийдвэрлэх гэж үзэж байгаа арга замуудыг нэгтгсэн байдлаар Facebook дээр ингээ групп нэ. Тэгээд хрен дээр одоо өөртөө тулгамдж байгаа асуудлуудаа одоо ямар байдлаар одоо илэрхийлж явуулж байгаа нэрийг нэгтгээд ингээ мэдээлэл болгоё. Энийгээ бид нар тодорхой нэг одоо нэг 14-5 хоногийн хугацаа өгч чинь. Энэ хугацаанд цуглуулж байгаа бүх мэдээллэр нь бас нэг одоо акц байдлаар хэвлэлийн дахиад нэг хурл хийгсэн ийм л төлөвлөгөөтэй бид нар ярьж байгаа. За ер нь бол би 7 хоног бол хагас төсөө болгоё явж байгаа. Өөрөө бас яг тийшээ ажилдаа, ийшээ ажилдаа гэж явж байгаа. Тэгэд энд банк явж байгаа хүний хувьд харахад бол за яг хоо мэдээж яг нэг гэрээ байгуулсан компаниуд нь сая 8 сарын дундаас хойш үндсэндээ бараг ажил нь явж эхэллээ. Энэ хооронд бол орж гараад маш их хаацсан. Тэгэд нэг хэсэг баяр ёслолын үеч таарлаа. Нөгөө талаар амралт цугаалгын чүйж таарлаа. Одоо бодвол тэр ажилтаа албаагч нар намралтаа аваа явсан байх юм байгаа. 8 сарын сүүлээс эхлээд явсан ажил одоо үндсэндээ ерөөхдөө 2-4 игнээ гэж анхнаасаа яригдсан шүү дээ. Энэ 4 игнээ дээр бас нэг асуудал байна. Азийн хөгжлийн банкны 60 сая доллар нь шидэгдсэн юм шиг байна. Тэрүүгээр энэ 2 игнээ замынх нь ажил одоо энэ 8 сараас хойш чүвээ яваадах шиг байна. Европын сэргийн босгол төвчлийн банкнаас ахад нөгөө 2 игнээг нь тавина гэж ярьсан. Одоо бүдэг бадгал юм сонсогдоод байгаа шүү дээ. Ингиж ярьсан 2 игнээ бол үндсэндээ одоо энэ хийгдэж байгаа зам дээр тийм 4 игнээ хочилт хийчихээр юм ерөөсөө энэ дэр байхгүй. Яг 2 игнээгээ дээрээс нь тэр 4 игнээ 50 гэдэг тооцооллоор тэр даваа юунуудыг жоох өргөтгөхэд ах шиг байна лээ. Үндсэндээ бол одоо 2 игнээгээ энэ 11 сард ашиглалтанд оруулах чадах уугүй юу гэдэг л ийм асуудал байгаа. Тийм учраас бид нэр одоо нэг талаас төр ажиллаа хийж байгаа юм байна. Нөгөө төлөөс энд хяналт тавих хэрэгтэй гэдэг утгаараа энд бас тодорхой хэмжээний бид нар бас идэвхжүүлэлт шахалт үзүүлэх зорилгоор энэ хэвлэлийн урлаг хийж байна. 10 сарын 15-нд одоо би сэтгүүлчтэй ахад бас өрмөрөө 10 сарын 15-нд бид нар энэ чиглэлээр яг бүх яамнаас нь авсан тоо баримттай явж байгаа ажлынх нь хувь явцтай өөрсдийнх нь илэрхийлж байгаа хувь явц бидний зүгээс одоо иргэдийн зүгээс тавьж байгаа энэ бүх асуудлаар бид нар энэ үзгсэлэн гаргана. Энэ дээрээ бид нар ерөнхий сайд хүрсхийг энэ одоо ирж үзээд яг энэ хүмүүсийн эрүүл мэнд эдийн засаг улс орны эдийн засгтай холбоотой энэ Монголын иргэдийн 3 сая гэж үзэхэд сая нь л одоо насан турш хүмүүс буюу одоо энэ үндсийн том замарч ерөөсөл тэр чигтээ зорчиж байгаа ийм чухал хэсэг дээрээ анхаарал тавиач тэр холбогдох яам газруудын албан тушаалтнуудтай ажлын хариуцлага юм яриач гэдэг үднэс урьж энэ бото зэрэг үзэсгэлэнд урьж оролцуулж байгаа маа тэр ерөнхий сайдаа бас урья гэж одоо эртгэлээ. За би бол хоёр хамгийн хурдандаа 2 цаг удаандаа 3 цаг
ингэж явж очихдаг гэсэн. Одоо бол яг 6-7 цаг. Тэгтээ бас ачаал багтаа үеийн сонгож явж байгаа шүү. Өглөө үүрээр гарч байгаа. Гэгээтэй машин чөлөө багтаа ийм үеийг сонгоод гарахад 6-7 цаг. А түүнээс энэ одоо нийтийн тээвэр буюу энэ автобус эдэр 20 цаг хүртэл 20 цагаас хөдөлж байгаа шүү. Эдэр бол яг үнийг хэлэхэд маш эрсдэлтэй замаар шүн өрөө бараг өглөө очиж байгаа шүү. 20 цагаас гараад 6 цаг моргоон цагт дахин эрдэнэ түрүүгээ хоёр талаараа тойроод очиж байгаа. За ийм байна. Шатхуун зарцуулт бол одоо бие бол пүрүүстэй явдгийг. Тэгтэл пүрүүс чинь энэ хооронд бол 20 мянгад хийгээд бараг очиод энэ өчнөө тойрдог байсан бол энэ ч бол одоо бараг 40 хийгээл гарч байгаа. Тэгэл тэрүүгээр л орж ийн. Ер нь бол маш тойрдог болсон. Дээрээс нь энэ замын асуудал маш хүнд. Энд тэгээд хяналтгүй зам дээр нөгөө хяналтгүй байгаа та болоход бас нэг ийм асуудал гарч байгаа. Манай Эрдэнтег бол одоо нөгөө булганаар явуулах юм сайжруулсан нөгөө төр зам тавьсан байдаг. Тэр нь яг ингээд архны замтай ижилхэн болцсон. Одоо энэ чинь 3-4 сар явцсан. Тэгээд ингээд эхлэхээр нөгөө иргэд өөрснөө наазахын нөгөө нэг ослоовороос болгоомжлоод наазахын нөгөө эдийн засгийн бас машин дээр бас наазахын л дугуй гарч байгаа асуудал байгаа байхгүй. Тэр энээс болгоомжлоод өөр өөрснөөгээ зам гаргадаг болцсон. Одоо жишээ нь сүүлд Эрдэнтеэс за тэрүүгээр явуул зам нь арай цагаан гинлээ гэд. Гүр хөтлийн наад орхны гүүр гарч хад орхны гүрээсээ дахиад бүр уршаага яваад одоо нөгөө төв юм юу лүн лүнгээр ороод ингэж явдаг болсон. Тэгээ ингээд иргэд өөрснөө нөгөө нэг тэр нэг замын асуудлаас болоод өөрснөө зохицуулж явах гэж хөдөөгөр хаа амгүйгээр явдаг юм зам гарцсан. Тэр нь иргэд нөгөө нэг айлын өчтөр бит хоёр ирэхэд бол зүгээр айлын өвлжиний хажуугаар ингээд явдаг зам гарцсан. Тэрний хоёр талаас зүгээр ингээд шороо татуулаад маш олноор ингээд машинд явдаг болсон. Тэгээ тэнд амдирж байгаа одоо иргэд бусад одоо мал юу гэдгийг энэ бүхэнд бас ингэж нөлөөлөх юм магадлал бас үүсч эхэлж байна. Тэгээ энэ дээр нөгөө нэг ямар ч хяналт байхгүй байгаа учраас хэн ч гэсэн нөгөө замаа бас нэг арай цэвэрхэн хайтайхан замаар явчих гэж ингэж зорчиж байна. Тэр замуудыг нь хайж үзсэн. Нөгөө нэг юугаар аппликейшн харж байгаа нөгөө өөрөөсөө зураг зурж байгаа. За ингэ явчих гэдэг байдлаар ингэж маш их явдаг болсон байна. Энэ нь эргэл маш олон зам үүсэх магадлалтай. Тэр нь дахиад маш олон өвдрөл гэмтэл одоо юу болох вэ? Тэгээ сүлжээгүй газар жишээ нь хүний машин өвдр зогсоход яах вэ гэнгээ ингэ асуудал үүсч магадлалтай болж эхэлж байна. А тэгээд сайн нэр таад бас мэдж байгаа өчтөр ерөөс адмаар манай Эрдэнтед бас альчл хийсэн байгаа. Тэгээд яагаад энэ замтай холбоотой ийм олон асуудал багт нэг удаа Эрдэнтед одоо очиж яагаад аль нэг замын сонгоод зорчиж болоогүй гал тэргээр очиво гэдэг энэ асуудал байгаа. Тэгээд энийг бас таад цааш нь бас сурчж үзэн үз. Тэгээ боломж гарвал бас асууна үз. Яагаад энэ замаар нь өөрөө явж үзээгүй юм бэ? Иргэд явж болоод багт яагаад гал тэргийг сонгочихоо гэдээ бас нэг асуучмаар санагдсан шүү. Хэрийг өсвөлт нийлээ. 2018 оны судалгаагаар мөнх болт. Би мөнх болт. 2018 оны судалгаагаар Дархан Улаанбаатар хоёрын хооронд нийт одоо хоногт явдаг тээвэр өсөл 8000 орчим гэж гарсан байт юм байна лээ. А энэс зүгээр одоо энэ зам суртаа холбоотойгоор зүгээр 50% нь буурлахад 40000 машин насааша зөрчих гэсэн үг. Энэ хугацаанд төр замын асуудал дээр одоо нэг төр зам дээр бол ослогоо хийгдэх хэрэгтэй, сайжруулалт хийсэн байнгын хийж явах хэрэгтэй шүү дээ. Тэр зүйл бол бүр байхгүй болсон. За тэр одоо тэр улаан шорон дундуур явж байна. Нийтээ бол яг эндээс явсан ямар ч техникээр явсан зүгээр 7 цаг дархан руу явж байна. А төр замынхын асуудал одоо чинь бүр дарханаас нэг 10 хэдэн км явхад цаг явж байгаа байхгүй. Тэр пост хүртэл. Тэр замынхын яг нөгөө хараагийн эрд дагуу тавьсан тэр зам нь төр зам гэхэд л одоо бүр дархны 1000 нуурын хотгор гэдэг бүр тэмнэр авлаа шүү. Тэргээр ямар ч машин явах боломжгүй. Ер нь 10-аас 20 км цагийн хурдтай ингэж явах хэмжээнд хүрсэн. Яг энэ юугаар бодох юм бол машины өвдрөл гэмтэл маш их гарч байгаа. Тэгэхээр шөнө өрөөгөр зорчих ямар ч боломжгүй болж байгаа. Одоо тэр юу тоос тортог болсон тэр зам дээр бол яг тулж ирээл машины гэрэл гинт гинт гарч ирдэг. Энээс үүдэж аваар ослол бол маш ихэр нэмэгдэх юм байдалтай байгаа. За тэр услалгаа бол нэг ч удаа хийгдэхгүй байна. Энэ хооронд явж байгаа хэрчлэлт тий. Тэгээ яг одоо иргэд бол өөрснөө хөдөө замаар явна. Хүсэн хүсээгүй тэр нөх төр замаар явах шаардлагатай даваагүй энэ дээр бол төр замаа барьж явж гэн. Тэр төр замынх нь яг стандарт норм нь бол ямар байдгийг тэр нөх өксөр юун дээр нь бол дандаа том машинууд зогссон. Өксөх боломжгүйгээд
телевизээр ярилцлагацсан нэг транзит тээврийнх нь трактор дуудаад энэ машины жирж жирэх боломжгүй болчлоо гэдэг ийм байдал үүсэж байгаа. Энэ байдлаас харахад бол энэ одоо олон улсын хэмжээнд ч гэсэн дархны нэр одоо Монгол улсын нэр үнд бол унжана гэж харж байгаа. Одоо 11 сарын 1-нд одоо энэ зам нэгтгэхгүйгээр энэ чигэр байх юм бол одоо тэгээд одоо нэг альтраа гулгай үүснэ цас орно. Энэ бол маш гамшиг хэмжээнд төрөх хаа гэж байна.